Энэ хойгоор хоёр хүн яваад байна уу? За. Гэртээ харих замдаа явж байна. Тэгээ ингээ явж байна. Дилер хүмүүс их байх юм аа. Үгүй хаашаагүй байх юм аа. За, ингээд Вен рүү явах гэж байна. Яах юм? Ярих юм уу? Үг мөг хэлэх юм уу? Таван өгүүлбэр хэлэх юм уу? Өчигдөр таван өгүүлбэр хэлээрэй гэсэн одоо. Тавыг хэлэхдээ бүр хачин юм болсон шүү дээ. Итали Плаза гэдэг том дэлгүүр байд юм байв хүм. Тэрнээс арч гоё дотноо Бэм болооч, хөөрүүс болооч. Хүмүүс суугаад яваад байна. Бид нар сууж л байна. Буудлан дээр яг амар юм бичээд явах туулаар. Хүмүүс автобусанд занг хэл. суугаад явчихаад байх юм. Миний хөө бид нар яг сууж л байна. Төөрчд байна. Бид нар ч бас л бараг төөрсөн юм шиг байна. Ингээ учир нь болохгүй. Вокзалын хоёр талд гаргаж гүйлгэсээр байгаа. Тий. Уулан штэ. Өө гоё. Аа. Энэ энийхээ зүрх урдаас нь сөргүүлээд авсан дээр байхаа. Яг зургийн аялал эхэллээ. Аялал эхлэх гээд ингээ Будапештийн автобусны буудлын дээр ирээд автобусны дээр ирээд ингээ зогссон чинь. Кэлэн дээр ирээд зогссон. Буудлын хоёр талд нь ээлжилж гарсаар байгаад нэг газар нь ирвэ. Тэгээ аялал одоо ингээд өнөөдөр Будапештээс Вена ороод Венагаас маргааш өглөө үүрээр гараад вагонд суугаад Итали яваад Венецэд очиж 2 3 хоног аялаад тэгээд ирэхээр ийм сайхан аялал явж байна. Венад ч Тулаа байранд орч хонж аваад маргааш өглөө эрт явнаа. Италийн байшингуудын зургийг та нарт явуулна. Зарим вагоны цонх нь шороотой байд юм билээ. Тэгээ хөтөлбөр Зарим нь цэвэрхэн байд юм билээ. Гоё вагонд сууж яваа. Цонх харч явна гаднаас гэж. Суурсан юм бол тэр. Йоо, бид хоёрын буудлагаас гэж. Тэндээс хүнээ суулгаад. Юм юм гэдэг. Венад ирээд одоо ингээд Тулайн гэр рүү явах бай. Метро хүлээж байна. Энэ ингээд би 5 5 өгөлдөр хийж явах юм байгаа юм. Эрцберг гэдэг газар ирчээд байна. И Йоо ёо. Маш чи өөрөө бас орой. На могоо ирлээ. Метро ирлээ. Метро ирчлээ шүү. Метронд сууя. Заримдаа амар нэгэн буудал явах юм. Нааш өгч нааш. Бас уу. За. Миний хөө юу хийж авч? Нэ. Хичээлээ хийж л байгаа л. Хичээлтэй номтой. Ажилтай хүн шүү дээ. Аман аман сайн цөөхөн. Харамсалтай шүү. Аюултай. Маргааш ятарнал. Маргааш ятарна. Тэ эмэгтэй дүүтэй болж. Тэр хүн эмэгтэй гэж таамаглаж байгаа. Тэр хүн эрэгтэй гэж таамаглаж байгаа. Юу. Үгүй, өчигдөр хэлчихсэн юм эмэгтэйгээ хэлчихсэн юм. Хэлээ. Тийм үү? Тий. Айл Би нөгөө өөрөө яагаад санах. айлын гэрте байх. Тийм үү. Даатлын эмэгтэй байраа солигч таар тийм байраа солигдсон утгаар ирсэн байхгүй нэг. Аа, тий. Тэр яриа дотор яг явж байгаа. Тийм үү? Таамаглал. Ингээ баригдчих юм да. Хэцүү вэ гэдэг. Би хэлсэн шүү дээ. Наасан тэгж нэг өдөр яриан дотор хэлнэ. Хэлнэ. Түрүүн хэлээдээс тэгвэл юу яваад байгаа вэ? Нэг юм хөөрхөн юм моднууд байна. Ингээ хайчлаар нөгөө дээд талын нургуулад байдаг ялаа. Зүгээр том талбай байлаа. Би тэгээ чамайг хар гэдэг чи унтчих байв гэж. Тэр нэ алим малим юм уу чавга мавганы талбай. Нэг нэ үйлдвэр байна араа. За сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Одоо Уранхайгаар бид нар блог хийнэ. За ингээ Баян-Өлгийн аймгийн Буянсумаас Унгар улсад хүрэлцэн ирсэн Бат-Очир болон Саган гэстэр дээ. Италийн Венес хот руу аялуулж байгаа юм аа бид нар. Аялуулж байна амьд. Бичлэг хараад байгаа. Энэ хөөрхөн мод юу? Ёстой гоё моднууд байгаа байхгүй. Зарим данууд бүр том гэсэн. Энэ их орч хөлөөмжийг харж дундуураа. Ийм дулаан газар хөлбөмбөжтэй байхаас бас Амар Энэ юуны мод юм бэ? Тэр усын үзмийн ургас нэг л удаа авдаг дуурайлтаа тийм. Тийм. Энэ их гоё. Үү, тэр бас гоё талбай. Үү, тэр байна. Том талбай гэдэг. Өө, энэ бүр агуу. Жоохон газар байгаа юм тийм. Өөдгөр. Тэр нэг зав эс явж тэр хөх зав хараа. Эхнэр өөр амжилт өгч байгаа бол да гэж. Бид тэр ингээ Венец руу орж иржээ. Венец руу орсон би жоохон царай гарна. Газар зөндөө байдаг юм байна. Нөгөө талд болохоор том далай байдаг юм байна. Sehr geehrte Fahrgäste, in Kürze erreichen wir Venezia Santa Lucia Zugang Bahnhof. Im Namen der ÖBB. Ингээ зогсож байгаа юм шүү дээ. Зогсоогоо. Яг утас мутсаа гайгүй сайн хийж авсан болов уу? Утас мутсаа гайгүй хийж авсан уу? Түрээш мүрээш чинь. Болгоомж сайн хараа явахгүй бол болохгүй шүү дээ. Болно одоо. Хаашаа явна? Аа. Нааш ийшээ зогсъё. Энэхэ бид нар бичлэг гэдэг байна. За ийшээ явъя да. Ойрхон явъя Энэхэ явъя явъя. Венецийн гудамжинд кофе суугаа сайхан байна. Жоохон бэтгэл юм. Зүүхэн дууслаа. Дууч ууч. Мөр жоохон аягатай юм байна. Яах вэ? Идэ да. Аа. Болж байна уу? За. Шууд мэлчээ. Янзын амттай юм биш. Шууд гараар нь бариад ичмээр юм байна. Аа нөө. Энэ хатгаа гоё юм байх юм. Тэгэхээр нөгөө хоёрын үдсэн хоолны амт жоохон мартаж байгаа. Ярила. Гоё юм. Яг энд хийсэн мах нөгөө мах шиг юм байж. Тийм. Тэгээ дараа нь фильтрдэж байгаа тавь шин. Инээдтэй юм гэж. Ой хөл хөл хөл. Хөөсөн байж харагдав. Тийш. Энд санаж байвал зүгээр тэр час усныхаа хэмжээгээр л уучхаар юм байна. Шингэх баг. Өдөр дээр их байж магадгүй шүү. Дугуй шиг ярихгүй шиг. Дугуй шиг дугуй амар байхгүй. Яг нэг өнцөг байхгүй. Одоо нэг хүн өнцөг таарч ерөн дээр ихгүй. Ер нь дугуй ширээ хамгийн хэрэгтэй ширээ. Би одоо ганц дугуй ширээтэй болыг санаас бодолтой хүн болно шүү. Наач байхгүй. Дугуй юм өсөлөөс юм ээл дугуй юм том. Булан ширээ аа. Тийм үү те. Энэ Sprinkle, sprinkle. Болно. А яри энэ айгу хуучин дээр үе юм байсан биз. Тэр юунуудыг харлаа. Пиано инээгээрэй. Италиар ингэж инээд. Оо. Болцоо гэж шүү. Алхаад явна ээ. Чи тэг хөшдөх юм. Гурван гурван сайхан мэдэхгүй. Оо. Энэ карнавалын хажуу дарууч. Сайн уу? Hi. Ярьсан юм. Тэр олуулаа сууц дээр олсон сууцгаар юм байна. Тийм ээ. Яа. Завиг зөндөө. Бид нар ачаа ачаа явчихсан. Энэ аймар том байгаа. Таксинд яваад байгаа уу? Энэ орон сууцуд байх даа энэ байшин. Тэр хүмүүс бөөнөр бууж байгаа. Тэр хаанаас ирдэг юм гэсэн бэ? Явж ирдэг байх. Тэр гэр байх. Оо аж тий. Нөгөө нэг манай байшингийн доор цогтой харагддаг гэр шиг юм байна. Бичлэг шүү. За. Бичлэг явж байгаа хамаагүй юм ярьж баригдаа. Юм байна уу? Με τα κόκκινα ρούχα. Είναι μαλακία. Κόκκινα δεν. Δεν βγαίνει καλό. Δεν με βγάζει. Θέλω να βγω εκεί. Ийм байх юм шүү дээ. Аа. А ойр дээр. А? Яригнэ. Аа за юу яах вэ? Энэ сүмийн хонх дуугараад байна. Тэр манай байр айгүй ойрхон байгаа. Тэр хоёр. Ямар байна аа? Янзтай байна. Нэг капучино. Аймар чанга ярьдаг юм. Яг гоё юм. Энэ тэр талаас гоё харагдаж байгаа үстэй нөгөө талаас. Харагдах юу газар мазар айгүй аятайхан харагдаад байгаа байхгүй. Гэрэл нөгөө талаас тусч байгаа. Тэгэхээр энд бол ерөнхийдөө аятайхан зураг гарах бол гэсэн тийм найдлага байж шүү. За, ёстой гоё байна. Бага зэргийн 45% бороотой байна. 45 байна уу? Нүүрэн дээр тусч байна. Тэгээ тусч шүү. Бороо бай. Өнөөдөр жоохон бороотой өдөр байсан байхаа. Маргааш яасан бэ? Бүр их бороотой. Я Яг хөө секс малгай өмсчтэй байх айгу гоё. Малгайтай бас их формтой байдаг. Энэ хойгуурын хоёр хүү яваад ирээгүй юу? За. Гэртээ харих замдаа явж байна. Тэгээ ингээ явж байна. Юм байна. Энд лидер хүмүүс их байх юм аа. Гэхдээ хаашаа айгу байх юм аа. Бичлэг шүү дээ. Ха? Чи хөө ингээд хурлаа өөртөө авчих. Энэ ороо суучих юм. За, өнөөдөр Венецийн гудамжаар явлаа. Энэ ч одоо автобус унаа бүгдээр усан дээгүүр явдаг. Усан онгоц байна. Завиар. Тий. Энэ дотор ямар ч машин бас ихэд явсан, дуу чимээ гарсан юм алга бүгдээр явган сайхан байсан. Ер нь бол тэгээд үзэн шарах юм их байна. Сайхан аялал болж байна өө. Телевизийн тайлбарлагч ярив би. Тэгээд өө нэр микрофонтойгоо мартчих. Бүр бадарлаа. За За. за. Ийш явчих. Юу вэ? Бичлэгээ. За, энэ Венецийн төв талбай Маркогийн нэрэмжит талбай гэдэг нэртэй. Энэ одоо түүх соёлын төв болсон талбай бүр 9-р зуунаас баригдсан ийм 9-р зуунаас нааш баригдсан ийм түүхтэй ийм эртний соёл улс төрийн төв талбай болж ирж байгаа хамгийн их жуулчин цуглардаг газар юм байна. Венецийн төв зүрх гэж нэрлэдэг юм байна шүү. За ямар гэдэг их дүүрчтөө. За. Ийм гоё талбай байна. Ийм гоё хонх байна. Алдартай. Талбай дээр ирсэн жоохон зэргийн бороотой. Гоё өдөр болж байна. За, сайн байцгаана уу хүмүүний үзэгчид ээ. Өнөөдөр манай аяллын шинэ өдөр эхэлж байна. Та бүгдээрээ усыг хараарай. Уранхаар. А? Уранхаар яриа. Хэн гэж. Аа. Энийг тусдаа Уранхайгаар ярьдаг миний аав. За, ингээд онгоц нь ингээд давхиж энэ дундаа нэг юм жижиг арал хот байна. Жижиг сүм мүмтэй. Бусад би одоо ийм юм дээр бараг сууж үзээгүй юм байна шүү амьдралаа. Энэ юм яриад байна. Кинон дээр үзсэнд бол бас яг ийм далай дээгүүр ийм завь дээр сууж үзээгүй хүн болж шүү би. Надад бол үнэхээр сонирхолтой энэ бороотой өдөр байна. Бороогүй бол бүр гоё юм байна. Тэгэхээр бороотой ч байсан гоё байна. Өө. Шөнө асдаг байхай тий. Шөнө асахгүй төөрөөд алга болох юм шүү тэрийгээр. Гэж. Дуугардаг байх нэ. Шилээр гоё юм хийдэг үйлдвэр үүссэн ямар янз юм байдаг вэ? Янз янзын юм шилийг бараг гараараа молоор юм хийж байгаа юм шиг хийдэг. Янзын хаалгаа гараа. Ганцтай байна оо. Аягүй гоё юм. Том том халуун 100 ажиллаа. Тэгээд зуухан тийш гараж ирж байгаа зүг дураараа нааш цааш болоо шүү дээ. Энэ гол уран бүтээлч нь энэ сууж байгаа нөхөр байж таарлаа шүү дээ. Энэ хулган тавьсан муур, тэр загсыг яаж байгаа муур. <laughs> Энэ одоо яаж байгаа муур юм бэ? Хөөх юм. Наа шууд тийм шууд аваад тий. Тийм. Үйлдэл. Buongiorno. За байж байгаа. Ciao. Prego. За ингээд таван ээж нь Тулашка хотноос Венец хотын аяллын хоёр дахь өдрөөр явж байна. Тэгээ бид нар өнөөдөр их зам хийлээ. Бидэндээ таалагдлаа. Янз бүрийн хөтлөгчтэй юм байна. Тэгээ гоё юм байна. Тэгээ одоо хамгийн оргил хэсэг бол далайн хоолтой паста. Одоо гаралтай бүтээгдэхүүнээр хийсэн. Тэгээ далайн Паста девайта. Тэгэхээр энэ далайн хоолтой паста бол хамгийн гол нь аав ээж нь хоёр анх удаа амсаж үзэж байгаа байхгүй юу? Тийм болохоор яг тэр үед араагчны авна. Тэр бол хамгийн чухал. Тэгээд юу ч бид гурав таалагдахгүй бол тулаштай үлдээ ичнэ гэж найдаж байна. Тийм. Сарын төдий ийм сан толгойтой хоол гэдэг юм. Тэгэхээр хоёр нүдийн харамсал юм жижигхэн юм байна. Энэ гоё юм. Доор нь бас явж байна. Би энэ доор нь байгаа юм би. Би энэ хар нүдтэй юм байх. Нүдийн харамж байна. За би ямар ч байсан госнаа. Аган найсаг. Одоо загсны амттай юм байна. Миний яаж идэх юм бэ? Наа дотор байгаа юм аваад гараар нь аваад идчихээ. Тэр нөгөө тулаа энэ азар орохын яаж идэх? Кесак яг яг нь хайж байгаа доторхыг идэх. За ямар санаж? Тийм аа. Арай бүрстэй. Нэг одоо идмээргүй юм байна. Одоо ээж амсаг байгаа лээ. Яаж идэх? Яаж идэх? Ээж нь нүдний харуулсан. Энэ юу гэдэг вэ? Итгэх харагдсан. Ам аппата хоол идэ. За амсаарай. Тэрээс амсаг. Гойм гойм. Гойм. Гойм ерөнхий амсан юм шиг. Тэгээ дараа суулгаа тусдаж судалж байгаа тэр харлаад байгаа юм, нүдний харлаад байгаа юм гэдэг шүү. За. Ямар санаж? Загсны амтлага. Ийм царайд гараад байгаа байхгүй юм царайны хоёр. Гол нь хаанасаа идэх юм мэдэхгүй байгаа тий ээж. Хаанаас идэхээ мэдэхгүй. Гойм гинэ дээ. Нүд хамрын шонтоос нь дугуурсан мудаа юм дугуй дугуй энэ дун юм блэ энэ. Энэ сан болохгүй юм. Ай мэдэхгүй хамаа юу. За яг үүндээ бол далай хоолыг ингэж идэх юм байна харч. Ой тэр. Усан онгоцоор ингээд авах амар юм байна дөө. Тэ шороо тоос байхгүй. Нэг шахсандаа сүүл болоод байх юм байхгүй. Өө сайхан. Тэ түгжрэнэ гэж байхгүй. Далай дээр түгжрээ заа яах вэ тэ. Амар юм биш тий. Амар. Нэрээ болоод Аа тэгээ давхичээд. Энд бас нэг айхтар юм байх байна тий. Нэг гондола гэдэг нэг юм бичигчээ нөгөөх салдав. Одоо энэ араад бас энэ чинь нийтийн тээвэр шүү дээ. Нийтийн усан тээвэр. Тэгээд хараад тэр нөгөө юу бэрхшээлтэй хүмүүст зориулсан байр майр хэн ч очихгүй байгаа. Тэгээд Тэсэн дээр ийм автобус явдаг. Автобусаар Тэгээд дамжлаа. Тэгээд. Тэр нэг аваа. Тэр гурван сахлаг орыг санаатаа суулгасан юм шиг суусан байгаа гараш. Тийм. Тэр чинь барилгын хэсэг санаа. Үгүй яг гурван байр би хэлсэн шүү дээ. Зураг авах гэж байгаа юм шиг суусан байгаа л гурван. Энэ нэг байшингийн юу хар даа энийг Дээдлээ юу? Энэ эртний барилга юм. Нэг удаа гарсан одоо. Венес дотроор ингэж явахаар гоё юм биш үү те? Ингээл. Энэ чинь гондолоогоос гоё юм. Гондолоос. Нэг нь гондолоод явах гэдэг нөгөөд нь гондолоод хоохгүй байгаа байхгүй юу? Энийг хийж байгаа юм. Ингээ явах. Яг өнөөдөр жоохон бороотой болов тийм. Мар мартай үзэл ингээ явах юм бол зүгээр юм бамдаалаа. Энэ уртл суучих юм биш үү? Тийм уртл суугаад зүгээр эцсийн буудлын руу яваад буцаад нөгөө талаас энэ талаас эцсийн буудлын суугаад ингэ. Миний хараа зангуул Юу гоё юм шүү. Цан дээр дараа нь ирнэ гэчихсэн. Хотын захирагчийн гэр ба гэчихсэн. Хэнээгээрээ. Хотын захирагч Нямбаатарын гэр л. Хаа газар эвгүй эвгүй хүмүүс явах юм аа тийм. Эвгүй бай. Бас хаа газар ийм миньон шиг хүмүүс ч явах юм. Монголоос ирсэн ийм сонирхолтой хүмүүс байна гэж. Алхах юм чи явж. Гой гудамж байна. And it's dark chocolate. It's for adults. Okay. За за. За зураг авах юм. Ийм гоё венки гэнэ. Итали шоколад хэвэнд нь авч байна. Тэгшин төгсдөө авлаа. За яа. Гоё шоколад авсан. Гоё нуу? Шигэг. Одоо. За ингээд Унгар буцлаа. За ингээд энийг да. Да. Аха камер харж. Оо янзтай. Яг энийг биш. Аав нам найзаа сууж ирээ. Ийм найзад Энэ хоёр сатлаа ингээд сууж идэг юм да. Өчигдөр гурав байсан. Өчигдөр энэ гурав дээр гурав байсан. Аа. Гөө гөө. Энийг эдийн юм гараад байгаа. Digital ticket. It's automatically validates at the shuttle departure time. Please note that a digital ticket can be changed before the train shuttle departure. Энээсээ хотынхоо гадуур вокзал руу явж байна. Одоо тэндээс шууд Фликс басандаа суугаад гудруулаад Будапешт руу явах хэрэг. Сэтгэл ханамж. Байж. My baby! Cool. За. Bye bye. Италиас авчирсан юм ээ. Bye bye. За энэ энийг онгойлгоод Bye. чам наадаг юм. Автаа Оо, та энийг авч ирсэн юм уу? Баярлалаа.. Энэ гоё чихэр байх шиг нь аавтайгаа уур байна. За, угаасаа чамтай хуваалцах штэ. Туулахаасаа бас хунахаа. Бас хангалттай таван. And I'll see. Надад асуудал байгаа чам. Би асуудал. Авчираад. Авчираа. Авчираад. Yay! Оо энэ Collection! I need my collection. Би нэрээ хэрэгтэй юм. Би дөрөв авах авчирсан юм аа. Бай. Дараа явсан. Баярлалаа юм. Йоо! Туулаагаа нь авсан байдаг. Бэлэг яриад шүү. Tiger.